Professional Insurance Agent. PIA Даатгалын клуб нь мандал даатгалын дэмжлэгтэйгээр мэдлэгийн хүрээгээ дэлгэх практик туршлага хуримтлуулах зорилготойгоор үүсгэн байгуулагдсан. Санхүү эдийн засгийн сургуулийн бүх оюутнуудад нээлттэй даатгалын клуб. Бидний алсын хараа бол даатгалын мэрэгжилтэн бэлтгэх тэргүүлэгч клуб болох. Давуу талуудаас дурдвал адил сонирхолтой хүмүүстэйгээ хамтдаа хөгжих, боддоор мандал даатгал хувьцаат компани дээр сурсан мэдснээ хэрэгжүүлэх, хамтдаа сайн дүрийн үйл ажиллагаа хийх гэх мэт. Клубын дотоод бүтэц зохион байгуулалт нь тэргүүн, бид тэргүүн, нарийн бичиг, альпны дарга нар болон бусад гишүүдээс бүрддэг. Альп нэгжүүдэн дотроо маркетинг, санхүү, судлаач, хүний нөөц хэмээн хуваагддаг. Сурый, хөгжий, хамтдаа. PIA Даатгалын клуб.